За сайн байна уу? За тэгэхээр Dark Souls-ийн машин ингэж хэллээ одоо. Түрүүч одоо бид нар Harvest Valley-гээд хороор дүүрэн нэг эвгүй газар явж ирцгэсэн. Тэгэхээр одоо юу ч гэсэн тийш буцаад явцгаа. Тэгэд энэ удаа би нэг юм тошиж үзье гэж бодлоо. Юу вэ гэвэл одоо бас газруудын зохиолыг нь ерөөхд нь тайлбарлаа авчтай юм уу? Тэгэд юу ч гэсэн одоо энэ туршилт маань гайгүй амжилттай болоод одоо та нарт зохиол нь яаж ирж байгаа таалагдах юм бол одоо бусад нөө нэг зохиолын тайлбарлагын газруудыг бас тусад нь өөр бичлэг гэж бүгд нэг тайлбарлая гэж бодоод байна л да. За юу ч гэсэн ийшээ хуцаа дээр. За одоо би нэг жижигхэн текст бичсэн. Одоо тэгээд бас дээрэс нэг юм нэг зохиол нэг үлгэр марк юм одоо анх удаа ярих гэж байгаа бол бас жоохон юу санагдчих шүү бас. За юу ч гэсэн энэ одоо энэ хорх ногоонгийн хорт удаагаар дүүрсэн одоо энэ аимшигын энэ газарт бол одоо нэг тийм хайр дурлалын одоо тийм түүх байдаг юм аа. Тэгэхэд одоо ийм аимшигтай газар тийм түүх үлгэр байна гэдэгт бол та нар бас жоох эргэлзэх бах. Тэгэхээр юу гэсэн үү гэвэл одоо мэдээж хэрэг те ингээд ногоон хорт удаагаар дүүрсэн элдв одоо аимшигын мангасаар хөдөлгдсөн одоо энэ газар одоо юунийх нь одоо хайр дурлал гэж юм байх. Тэгээд одоо бас л одоо юм хөт зохиол болгон дээр одоо тоглоом болгон дээр юу нэг тийм байнга л байдаг шиг те нэг тийм хайр дурлалын зохиол юмнууд байдаг. Гэхдээ яг энэ газрын бол одоо энэ газраас олдог тедэн зүйлүүд одоо зевсэг одоо хүмүүсийнх нь унагдаг хувцснаас нь хараад одоо тэгээд тааралддаг бас нэг хоёр хүнээсээ харахад бол уулзаад үг ярин сонсоход бол яалтчгүй тийм зохиол бол үед юм хэлээ. За тэгээд юу ч гэсэн Dark Souls-тай холбоотой ямар нэгэн зохиолыг одоо танд ярьж өгсөн юм. Тэгээд бас нэг юм тайлбарсан дээр авах гэж бодож байна. За ямар ч Dark Souls-ын зохиол бол одоо ямар ч юм газар бол танд одоо ингэ бүрэн утгаар нь яг ийм байд шүү. Энэ газар яг ийм болсон шүү гэж бол хэзээ ч хэлж өгдөггүй. Зүгээр нэг иймэрхүү нэг ганц хоёр одоо зүйл үйлдэл явдал болсон. Аа тэгээд үлдснийг нь бол та одоо өөрөө ингэ толгой дотроос итгэе гэсэн тиймэрхүү маркер байдгийн шүү. Тэгэхээр энэ бол одоо зөвхөн миний өөрийн ойлгосон зохиол. Одоо мэдээж хэрэг бас өөр газраас бас уншиж харсан юм нь бас бий. Тэгээд ерөнхийдөө бол миний бодлоор нэг ийм болсон юм шиг байнамаа. За тэгэхээр энэ газар нутг нь болохоор одоо Хөгшин Төмөр хаан гэж нэрлэдэг одоо Old Iron Gang гэдэг энэ тоглоом дээр гарна. За тэгээд тэр хааны одоо харьяа нутаг байсан юм аа л да. За тэгээд Төмрийн орд илбэхтэй. За тэгээд мэдээж хэрэг одоо энэ ард иргэд нь бол өөрийнхөө одоо Төмөр хаан гэдэг очтой тэр хаан чинь одоо их хэмжээний төмөр олборлж авдаг байсан хүн байж таарна. Тэгээд энэ хаандаа зориулж болоод одоо өдөр шөнөгөө нойр хоолгүй одоо нутгийнхаа төмрийг олборлж газар ухаж одоо дүүрэн уурхаагаар дүүрэн тийм газар нутаг байсан юм байна. За тэгээд яг ингээд ярингаад иймэрхүү юм ярингаад тоглохоос аягүй зовлонтой төвхтэй юм аа. За юу ч гэсэн одоо энэ нутг нь бол өөрөө нэг тийм байсан. Одоо яг хаан нь бол өөрийн гэсэн хаан байхгүй зөвхөн гадны хааны харьяалалтай байдаг. За тэгсэн чинь энэ нутгийнх нь захирагчийнх нь охин одоо энэ нутгийнх нь одоо гүнжин юм одоо тий Миса гэдэг тийм нэртэй гүнжсэн. Тэгээд мэдээж хэрэг одоо бусд юунаас газар нутгаас бол ойр хавийн газар нутгаас бол одоо хамгийн үзэсгэлэнтэй одоо нэг сарайлаг үзэсгэлэнт өвөлдөр тийм хатан байжээ. За тэгээд гүнж байжээ. Тэгээд тэрийг бол мэдээж хэрэг одоо нутгийн зархагч нь бол хааныхаа ивэлийг хүртэхэд бол тус хаантайгаа сүү тавьж гэрлүүлэхэр болсон. За тэгээд энэ Мита гэдэг хүнжин бол өөрөө тэр Хөгшин хаан гэдэг нөхөрд бол одоо маш их хэмжээгээр хайртай байсан ч гэсэн нөгөө нэг хаан нь болохоор өөрөө бас нэг өөр хол нутгийн хатанд хайртай байсан болохоор энэ Митаг бол ерөөсөө борогтгонч тоож авч хилцэхгүй байж л дээ. За яаж вэ? Энд бас нэг тоглооны нэг нууц механик байгаа болохоор зохиол төр зур хойшлуулад энэ өөрсдийнх нь торчийг асаагаад энийг шатаачих юм бол
энэ үеийн босс төр байлгахад аюул амархан болчихсон. Одоо энэ газар дотор байгаа хамаг хорыг нь шинжтэйгээр арилгачихж байгаа хэрэг. Аа, ингэхгүй хамгийн сүүлийн босс руу орох юм бол шууд нэг тийм хортой усан дотор орж яваад байлгахад аюул хэцүү. Ингэ ч юм бол аюул амархан болчихсон. За тэгээд юу ч гэсэн тэгээд нөгөө нэг өөрийг нь зайлуул тэр одоо нэг хайрта хаана юу тоодоггүй байсан юм аа л та. Тэрнээс л өөртөө одоо илдүүлэл одоо өөрийгөө арай илүү үзэсгэлэнтэй царайлаг болгох зорилгоор одоо өөртөө илдүүлэл одоо нэг биед нь хор нөлөөтэй одоо тийм болохгүй бүтэхгүй юм ийг ашиглаад одоо нэг улам царайлаг болж улам хөөрхөн болж хаанда тоогдгийг айгүй хүсдэг байсан юм аа л та. За тэгээд тиймэрхүү байдлаар бол яг хэдэн жил одоо амьдрсны сүлд бол нэг өдөр нэг уурхаа дотор нэг хитрхи гүн ухснаас л одоо газрын одоо энэ гүнд байдаг хортуутаа нэг тийм хортуутаа байсныг нь бол нэг уурхаа чин цолоод гаргаад ирсэн юм байна. За тэгээд тэрнээс болоод нутг нь хортуутаагаар дүүрээд нэг хүмүүс нь бүгдээрээ одоо хөөмж дөрүүж зохтцгаагаад тэгээд гүнжин зайлуул хамтдаа зохтчихсэн чинь яалт ч нөгөө хоронд нь баригдаад хортчдөг хөх. Тэгээд нөгөө хоронд нь орсон чинь гүнжин юу анзаарсан бэ гэвэл за энтэй олцох. Гүнжин юу анзаарсан бэ гэвэл өөрийг нөгөө нэг залууг нь арсыг нь айгу залуужуулаад айгу тийм хөөхөн дүр төрхтэй болгоод зүг анзаарсан юм аа л да. Тэгэн гут нөгөө гүнжин зайлуул яг нөгөө зөрөг шулуудаа шууд нөгөө хаанда чинь одоо нэлээд хэдэн жил хаанда тоогдохын тулд одоо өөрийгөө үзэсгэлэнтэй болгоно гэдэг үтнэс. Тэртээ тэрг бол бахан хортой зүйл ашиглаж исэн болохоор тоолгүй шууд нөө хорлого өсрө орцсон байна л да. За тэгээд яг бас нэг гүнжигээ дагаж үлдэх хүмүүс нь хамтдаа үлдээд тэгээд одоо энэ газар нутгийнх нь одоо энийг аимшигтай газрынх нь ард иргэд нь бол ер нь зүхтэж чадаагүй хүмүүс энэ ч үлдээд тэгээд бүгдээрээ хорндоо хордцоогоод ер нэг одооны бидтрийн тааралцсан тэр аимшигтай монголсууд болцоосон юм байна л да. За тэгээд яг мэдээж эриг одоо тийм хордчихсан одоо би энэ модцсон одоо тийм хатныг бол одоо хаана яаж тоох вэ? Тэгээ тэрнээсээ болоод мета гэдэг гүнжин нь бол ерөнхийдөө жоохон мэдрэлэн муутаад галзуураад тэгээ өөрөө эцээцэд нэг хордсон хоршигё одоо тийм хормоо санаатай тийм аимшигт одоо амтан мангас болсон юм байна. За тэгээ тийм болсон болсныхан дараа нь бол бид нар одоо газар нутагт нь ирж байгаа юм л дээ. За тэгээд ерөнхийдөө миний одоо энэ газрын зохиол бол тэгээд дуусч байгаамаа танд. Би бол яг мэдээж юм зохиол ярьдаг одоо нэг үлгэр ярьдаг одоо тийм нэг чадваргүй урлаггүй болохоор шууд пар гэж ярьчлаа л та. Тэгээд яг иймэрхүү байдлаар ингэж зохиолыг нь танд ярьж өгөх сонирхолтой байх юм бол та коммент үлдээгээрэй. А тэгээд ер нь дими юм байна. Зүгээр ингэж ерөнхий давчих яриад явчихвал зүгээр ээ гэх юм бол одоо яг ингэж хийхэ болиа. За тэгээд юу ч юм тоглоомд орцгоо. Shush, you eager. Stay quiet. I'm on the run. Don't give me away. You're a fugitive too, eh? Yeah. Why else would you be here? It's got death written all over. You want to climb down here? I can lend you a ladder. But, how much can you offer me? Why, yep. I'm trying to help you, you know? Have you no gratitude? Downright rude, really. I've got a soft heart, so I let you off. All right. За энэ болохоор одоо юм за шатны наймаач гэх юм уу та. Одоо энэ тэнд ингээд шат тавьж өгөө яваад байдаг. Тэгээд мажулагийн хотод маань болохоор тэр нэг доош байсан том нөхөр болохоор энэ одоо тэнд чаач бид нар тус шат тавьж өгнө. I won't offer this deal twice. Oh, what is it? What do you need now? За энэ жоох ярьж үзье тэгэхээр. Have you heard? Well, apparently there's this monster lady, right? And the poison, well, does wonders for her body. You know, that health, beauty, that sort of stuff. And I thought only human women were so За тэгэхээр энэтэй уулзахлаар одоо саяны хатны талаар бас жоох ярил л да. Тэгээд миний одоо та бүхэнд ярьж өгсөн зохиол бол бас ортоо юм шүү гэдгийг бол энэгээр бас тодорхой хэмжээгээр батлах гэж байгаа л да. That creature.
She was human once, you know? Yeah. In fact, she was wed to the prince of that nearby castle. But her husband? He had feelings for another. The princess was desperate. Sought eternal beauty, hoping that it would restore the prince's affection. You see what I mean? Before long, the princess's ire transformed her into a monster. Now, listen here. When do you think this all happened? Long ago, when this very land was called something else. We say Drangleic now, but countless kingdoms have risen and fallen on this very spot. And this won't be the last. Oh no. That damned hag just can't let her old flame go. She's going to get us all burned. God, I'm not going to die in. God. За тэгэхээр бол ерөнхийдөө хэлж байгаа шээ те ийм одоо аимшигтай ингээд мангас байгаа. За тэгээд цагтаа бол ийм хүн байсан. Тэгээд ийм ханхууд бол одоо ингээд хайртай байсаа. За ингээд дээр босон ингээд. Тэгэхээр энэ хүнтэй яриад те одоо өнчнөөс өөр олдог одоо зарим зүйлсийн description-ыг нь уншаад тэгээд тэрний үүдэн дээр бол саяны зохиолыг бол ерөнхийдөө нэг иймэрхүү юм байсан юм байна гэж одоо нийлүүлж одоо нэг хооронд нь холж утгаж нийлүүлж ийм гаргаж авч байгаа юм л да. За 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 тэгээд юу ч гэсэн энэ хүн бол боцаад байна. Мажула дээр хүрээд ирэхэд бол энэ очицсан байж гэн. За тэгээд бид нарт яа. Ой. За энэ ч нөхцөл болсон. За тэгэхээр буцаа ороод ирлээ нөгөө энд байсан хүн байхгүй болсон байгаа шүү дээ. Тэгээд буцаа мажуулаар явцсан байгаа. За тэгэд ирэх замдаа ядчихад бас нэг алуулчлаа. Тэгэхээр хамаг соол алдчихлаа. Тэгэ одоо яах вэ? Юу ч гэсэн энэ ч ирээд энийг аваатах юм. Twinkle Titanat. Оо за бамбаага ашигныг хөгжүүлэх юмтай болчлоо. Тэрээс Forest Locks доногдчих юм байна. Ямар ч үт хэрэгтэй л дээ. За тэгэд буцаад хүн болохгүй бол амь маань бас арай л мутчих. Одоо барыг талтаа орох гэж байна шүү. За тэгээд бот амиа буцаад үүрэх чинь. За тэгэхээр чи за ийшээ яваад юу байгаа юм бэ? За ийшээ явахгүй манай ийшээ явах нь шууд босс руу орчихно. Энэгээр эхлээд хэдүүлэн ганц хоёр нууцсан үтснэ. Сайтер нэг юу жоох ярьсан чинь бүрийн зохиолт нь ярьсан чи бүр нэг инээд орчлээ нэг. Нэг тийм хүнд нэг үлгэр ярьж өгч байгаа юм шиг тэгээд өөрөө бас тийм одоо яг тийм өөрийн бодол сэтгэц ч олсон юм болохоор бас жоохон санаа зовоод нэг тийм ичиж зовсон маркийн дээр бас байдалд орлоо л тас. Тэр чи яагаад ич их хараад зогсоод байна аа. За гин чам за яадаг юм бэ. За энэ явах эхлээд хамгийн түрүүнд энийг бошуу халах хэрэгтэй. Ёш. За. Хөрөтөр. За, аль аль. Ой. Оо, болохгүй юм байна. Ач, за. За, энэ ч summon stone. Гэнэ summon-ыг юу ч хийлээ. Тэр нь байна л та. За, тэгэхээр буруу явчихжээ. Ийшээ босс биш. Уу ийшээ босс нь юм аа л да. Нөгөө тийш нь явж нууцуд авах хэрэгтэй байсан юм. Энд дээр юу ч гэсэн бас нэг ээ энэ. Өх чаа сайн аа. Оо за энийг шууд ин станд локтой зодчих. Аа унц. Зодоо буцаад. Оо хорд дөгчлөө дээрсэн за ашгүй шүү. За юм юм унахч юу. За юм унагаа юм шүү. За чичэн. За юм алгаа. За буцаа нөгөө тишэнгөө энэ чи за эдрийг холоос ингээ хагалахгүй бол очоо мөрөгч юм бол. Ее хүүди. За алгарсан ш. Хор тайлдаг юм яж байгаа алгаа. За энийг бодож эсвэл хуцаанд аргалахгүй бол хор тайлдаг нэр байхгүй шүү. За за бүр нэг үсэн. Энийг эргэлцдэггүй бол одоо яг хөглөлтэй. Саяных нь багтаа зүгээр. Арай жоохон хүчтэй. Амьдтай юм байна л да. За.
Өч яас ол юм зовсон. Цагтаа дүр байна. За алхааш. За Forest Logstone. За энэ одоо яад юм бол та. За юу ч гэсэн эдрийг хаглаатах. Дараа сонсорго явчих мөрөгчүүл. Яа. Small smooth and safe. За эдрээр дараа нэг юм хийнэ. За энийг мос санаалах гээд. А яг харж байна уу? Ам ангаж байгаа зү. Ийм амар мангас гэдэг хэрэг автар дотор. За энийг мос санаалаг онгойлгосон шууд мангасанд идэвхтэй гэсэн. За энийг ашиглах лэр юу болд юм бол доо. Харстокстан. За за усгооч чин. За тэгэд усгоочлоо гэдэг. Яат юм бол. Иймэрхүү юмнуудыг нь би ерөөсөө ойлгохгүй юм аа. Үсэж чад. Нилээд тааралттай. За, за тэгэхээр чин тийшээг үн. За энэ дотор бас нэг та нарын нэг таньж байгаа нэг танил хүнтэй уулзнаа. Ой. За, тэгэхээр за очиж бол. Я на ёй. За, гугри. Хоп. За, итриг л итри хийчихэд нь логногдчихлоо гош. Найс. За, за, за. Ой. Ёй. Ух, час амар. За. За тэгэхээр чин за тэр доор ол гар одоо. Одоохон тийш болохгүй. Wild task. Wild task хэрэгцээ. За энэ дотор тэгэхээр мангас байна. За алгаа. Энийгс олон зохион бол автар нэвдэрчдэг. Ехт. Аа заварс юм болгоно хартаа газар байна. Forest Lost наа за ашиг алдсан. Тэнчээс шатсан Lost таг золчлоо. Сагрдри ертэр. За. Өгцөн үү. За энэ бол бүр one shot л болж лгүй л араас нь ингээд зөвхөн one shot хийгээ яваад байвал. За за энэ ч чинь нэг заван газар ий захлал ийшээ ороод энэ ч нэг очих байх хэвээр тэнтэй болцсон. За энэ санаж таньж байна нэг. Well, we meet again. There's treasure this way, but I have a bad feeling about it. I don't quite have the guts myself. Well, we best I don't. За тэгэхээр чи энэ ч нэг антла сонгоод үгэнэ. Энэ ч нэг эрдэнэс олд юм. Эрдэнэс чи штэ зүгээр нэг нууц юм олд. Тэр чинь энэ ч нэс л үу ханас л. Оп. За. За, энийг авчихъя. За, өөр чинь хаана битгэлээ. Суул. За, саний хол хэрэгтэй. Нилээ хэмжээний сүнсэн. За, энийг авчаа. Тэр доош ундаг шиг санагдчихна. За, тий. Ёо ёо ёо. Амжилтгүй шүү. За, найс. За, энийг эвдлээд иш. Тийм гот энэ ч нэг автар ах хэвээр байна. За тийм байна. За талхаа. За тийм гот одоо саний гартаа уулзч болж байгаа. Great Heavy Soul гараа. За саних бол шийдтэнгүүдийн үед бол бас нэлээд мундаг хэрэгтэй л ид байна да. За энэ доош очно. Айтэн байдаггүй л үү. За за за. Тийш ч жаа. Затта ээ ёо ёо. За гайгүй. Наашсан хурдахгүй биш. Бүгчөө зүүлээ хөдөлөө. А зүг тайлцсан юм шээ. За тэгэхээр бүгчөө зүүчээ. Тэгэхээр. За яна хордлоо. Болохгүй бах та. За уулзчихлаа. Good to see that you survive. Perhaps you're more rugged than I thought. In any case, the treasure is yours, since you went ahead, took the leap.
I prefer a more cautious approach. It's hard to know who to even trust these days. For instance, I've heard that a man is out for my life. Now, what misunderstanding could have ever led to that? The poor bloke must have quite an imagination. You be careful too. За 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 тэгээд энэ квестийг хийчихэж байгаамаа. Тэгэхээр бас дараа нь бол энтэй бол тахиж таарнаа гэсэн үг. Иймэрхүү хүмүүстэй таарахлаар одоо тухайн үед нэг юм жижиг юм энэ квест марк юм хийгээд игээд явчихгүй бол дараа нь тахиж таарахаа болчоод одоо энэ юу байна? За энэ хамаагүй байна. Аа за энэ ч нэг уцаар ядсан. Тэгэхээр чинь энэний доор нэг юм байдаг санагдчихэ. Тэр нь л үү? Хаа. Аа за энийг татчихлаа чи энэ хаша хаагдчихдаг лээ очдаг лээ. Аа үгүй мана. За за энэний доор нэг юм байдаг. Тэрийг очиж байна. За. За энэ дээр суучхлаар юу болд юм бол тоо. Дээр юу вэ? Өөж боцож гардаг юм. За за за. Одоо. Аа за буцаа боод ирлээ. Тэр за тэр дээш бол гардаг юм байна. За тэгэхээр яг нэг буцаа боогод ирсэн юм шиг шинэ орой суучсооч. Тат. Сиа. За одоо нэрээ нөгөө нэг Resident Evil маань ерөнхийдөө дуусах гэж байгаа болохоор дараачийн тоглоомны саналыг авъя шүү. Бас тэрийг бас нэг зарлах амартцсан байна. Мира шифт. А за за я тэ бомба авчихсан. Мира шифт. Мира ши. А энэ шүү дээ. Оо на гачин бүрэнхи. За энэ таалагдсан гоо. Оо яс их авалт. За тэгэхээр дараачийн тоглоомд дээр бас би Dying Light. Тэгээ нөгөөх нь болох боломжтой энэ Order 2-ыг тоглоё гэж боддоо. Энийг өмнө хийсэн баха. Гэтэ ч гэсэн яхав. Энэ хоёрыг бол тоглоно гэд юм ихэд төлөвлөлдсөн байгаа. А тэгээ танд энэ болж гинэ гэх юм бол шууд би одоо яагаад энэ хоёрыг тоглоо явчих. А хэрвээ өөрчлөлмөр байгаа бол надад хэлээрэй. Бас энэ болсон шүү дээ. Энэ болохоор 2014 оны шилдэг FPS-ээр шалгарсан. А The Order нь болохоор вообще биш. Нэг Dying Light нь болохоор яг тэ сая шинээр гарсан. Zombie та Dead Island та хэрэг хэд төстөө тоглоом гэхэлэр бас миний сонирхлыг ягд таа даа л да. Dead Island-ийг чинь нёгийг нь би нэг найцтайгаа Steam дээрээс бүр яг хямдрахаар нь худалдаж аваад Riptide expansion та наваад эхнээс нь дуусталд тоглож ирсэн бас хөрхөн л юм байна. Найзуудаараа олоолоо тоглох юм бол аюугаа тоглох байл. Ганцаараа тоглолсон юм жоох утгартай тал та гэж магадгүй л байна. Chester Thomas. За энийг самандчаад энэ хоёртой байлдэ гэх юм бол бас 1 дор 2 амтантай байлдаж алуулчихвал. Яа, за хүрдэр. За. За манай он чинь юу шийддэг юм? Pyromancer Flame шийддэг юм шиг байна. За зевсэг маань идэх гэж юм да. Тэрч та. Зевсэгний хооронд застдаг юм байгаа юм болоо. За застдаг юм бас алгаа. За тэгэхээр энэ босс та энэ сэлмээр л нэг галтаа сэлмээр л байлдий та тий. Ой чи юм шүү дээ. Poison Stone за энэ ч тэр зөксөлөө тана. За нөгөө нэг зохиолдож байгаа Митха гэдэг хатан чинь одоо энд байгаа юм да хөрх юм та. Ийм аимшиг юм банкс болцсон. Ач. За хэвээс. Тэр мэдүүс олцсон байгаа шүү дээ тийм аимшигтай толгойтой. Яа хөрх юм та. Яг нөгөө зохиолдож болвол хантага хаандаа л одоо таалагдах гэж болон хөрх болон бүр хөрхөн болох гэсээр байгаа чинь зөв өөр юм багс болж ирсэн. Тэр бас зөвхөн нас нэг тийм харамсмаар бас өрөдмөр цохолтой байна. За энэ ингээд анхаарлан татчихсан зайнаас нус маар.
Занч бүр амин явах авахчгүй юм байна лээ. Тэгэд энэ яж чад нөгөөх маань амар дамжтай. За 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 ингээд хөрх хамт юм хэд наалчлаа. Ингээд яг ингээд зохиолын мэдээд одоо иймэрхүү өрөвдөлтөө байдалтай юм амтан байсан гэдэг мэдчихлээр бас дараа нь ингээд байлдах бас жоохон зарим үед бас эвгүй санагддээ шүү. За одоо нөгөө нэг саний хөөхний чинь одоо яг на хайртайсан хааныхын нутаг руу бид нар явж байгаа юм л да. Old Iron King гэдэг. Тухайн үед бол нэг ханхүү байсан юм шиг байна. Тэгээд ямар ч цаг хугацаа явсаар хаан носон. За тэгээд өөрөөхөө хаан тусдаа бол энэ хаан тус нь бол айгүй бат юм сүртэй. Бүхмийг төмрөөр хийцэн. Одоо тэр тэргүүрээ халдвартаа тэгээд нухуут хөгшин төмөр хаан гэдэг юм нэртэй. За тэгээд тэрний талаар бас нэг DLC дээр энэ Old Iron King-ийн талаар нэлээд дэлгэрэнгүй гарах болохоор зохиолыг нь бол тухайн үед тэр DLC дээр ярьж өгье. За энэ болохоор яасан бэ гэвэл одоо айгу сүртэй газар байгаа шүү дээ. Улаан дэнгэр мэнгэртэй. Тэгээд доор нь ингээд битүү лаватай. За тэгэхээр чи за энэ дээр за энэ дээр гიშгэлэр хэрэм авч юм үзэх юм. Хөөх за шууд өгч ийна за. Тин ч нэг айтэм байгаа зэ. Тэр айтмыг болно. Энэгээр явж авдаг байхгүй. Тэгэхээр чи надад галны эсрэг хамгаалалтаа бүгч бүрч байхгүй л да. За за юу ч гэсэн ингээд явчлаа. 23,000 сүнстэй гэдэг чи одоохондоо л нэг левел имэд ахаар их хэмжээний сүнс биш болохоор төр зуртаа ингээд орхи авчи. За тийшээ ч гэсэн явах боломжгүй байна надад. Яг голдно галтаач болгоноод байгаа болохоор одоохондоо л ингээд явчлаа. За тэгэд энэ газар бол ерөнхийдөө энэ хуучин төмөр хааны газар байгаа маа. Яасан бэ гэх юм бол энэ таан маань бол за энэ хэсгийн зохиолыг бол би одоо ямар нэгэн байдлаар бичиж бэлдээгөө болохоор шууд толгооноос арай авчи. За анх бол хөөрхөн за хөөрхөн амт чинь анх бол айгуу тийм чадал муутай нэг тийм одоо хөрөнгө муутай яг өчүүхэн хаан байсан. За тэгж байгаад манаун дээр нэг хим билээ нэрийн мартчих. Одоо энэ айгуу тийм самура шиг нинжатай адилхан нэг байгаасаа тий. Яг нэг ийм нөгөө нэг өөр нутгаас нэг тийм самура ирсэн байлээ тий. За тэгээд энэ хаантай ярьж нийлээд хөрлөөд за тэгээд бибинтэг найз болоод нөгөө нэг яг нийт гарч одоо өөрөөхөө юу хаант усыг бол өөдөн татаж одоо үди зэрэгтээ босгот нь бол тэр самура бол ямагт дэрэгдэнэ айгүйх тусалж дэмжиж исэн. За тэгээд тэрнийхээ өвчнд бол ямар ч байсан одоо ийм том орд тарштай болоод газар нутагтай болоод төмөр хаан гэдэг нэртэй болж чадсан юм аа. За тэгэнгүүт яагаад энэ газар ингээд мөхөө сүрцсэн бэ гэвэл одоо нөгөө үн чинь болохоор бас нөгөө нэг энэ төмөр олборлж явж байгаа гэдэг тийм нэг дээр үе нэг тийм шидтэй зүйл олсон л тоо. Тэр нь яадаг вэ гэх юм бол одоо төмрийг бол хүсснээр өөрөө наан цаана өдөртаад одоо жишээлбэл төмрийг чинь бол одоо амьдрал дээр бол ингээд хайлуулад янз янзаар янзлж байгаа тий. Тэгжиж юм хийдэг бол а маран болох төр зүгээр тэр нөгөө нэг шидтэй юм а барьж байгаа л төмрөө бол зур оюу ухаанаараа өдөртаад ин өөрчлөж янзлж чаддаг болсон. За тэрнээс хойш бол айгүй чадалтай хөр айгүй мундаг болонгуутаа одоо нэг хитрхи бүр их төмөрөнд чунаад бүр улам бүр газрын хүн л ухаж явсаар хагаад нэг хуучны нэг одоо газар дор болгогдсон байсан хуучны хааны сүнсийг олсон л тоо. За тэр сүнс нь болохоор Dark Souls 1 дээр гардаг Гвин гэдэг одоо хамгийн сүүлчийн босс гэдэг тэрний сүнс нь байсан юм байна л да. За тэгээ яасан бэ гэвэл тэрний сүнсийг олоод авцсан чи. За одоо энэ ч сарагдж байгаас тэнцээ нэг юм жижиг хаалга малхтай газар. Тэнцээ бол хамгийн сүүлийн босстой байлна. За тэр сүнс нь болохоор манаа нэг одоо тархиг нь одоо оюун санааг нь удирдаад тэгээд юникид бол одоо тэр хаан бол тэглэж одоо ер нь бол нэгэд одоо урагдаж авсан хаан тусаа бол улам хөлрүүн авч яваа. Тэгээд юникид энэ одоо хаан ч өөрөө байхгүй болоод одоо газар нутг нь одоо нэ бүх байшингад төмрөөр исэн болохоор газар нөөр одоо төмөр байшингуудад дийлэхгүй аяанда живсэр живсэрэн газрын лава руу ингээд ороод
Тэгэд одоо хөдөө ийм зэрэгтэй явж байгаа юм байна. За ийм газар юм байлээ. Мөрлөн жадаа оруулсан зогсоод. Many a merchant on the side, a ring a bang, looking for a find, following the instinct. I don't care what a thing's worth. What matters is whether it grabs me. Do I enjoy what I do? That's a good question. I suppose I must. I've been doing it for ages. There's good iron in these parts. An old king even used it to build a castle. But the fuel was too heavy. It slowly sank into the ground. Spited from the earth, and the place turned into this. At least, that's what I've been told. A bad story, eh? So, hey, you know that old fella with the Hulk and blue sword? He talks really oily a bit. I got a feeling it's a fake. I didn't want to disappoint him, so I just sort of talked around him. Let me just say, there are lots of legendary swords out there. Have you heard of the shrine on the eastern built to honor the dragon? If only I knew how to get there. I'd go and I'd kill it for good. I'd mainly a trip. За тэгэхээр энэ нөхөр болохоор яад юм аа? Нэг янз бүрийн нөхөр юм. Өөрөө сая хэллэлд одоо ингээд яадгаа. Алт эрдэс сайд цуглуулж явдгаа гэж. За тэгэд энэний зорд энэ тоглоомд их зориг нь болохоор бид нар болоод энд юу авчирч өгнө? Энийг баталтаа авчихт юм уу? Энийг чинь аваад авах. За хэрэг хүм шиг анта. За хэрэгтэй ч юм уу? За хэрэгтэй минь энийг авчих. За энэ болохоор нөр чулуу усан үнийг амлиулдаг. Энэ болохоор одоо зохиолоо үржлүүлэхэд бол энэ хэрэг болно. За тэгэхээр яадгэ гэвэл энд бол бид нар нэг тийм юу авчирч өгдөг. Нэг лууны өндөг авчирч өгөн гол биднийг болох нэг тийм лууны ковенант гэдэг одоо лууны каланд оруулчихсан. Тэгэн гол бид нар өөрсдөө бас лууны дүр төрхтэй болж хуурж болдог болчт юм а. За тэгэхээр магадгүй бид нар ийшээ орж магадгүй ягаад гэвэл бат одоо баатар ч нь бол луу шиг болчтой бас харахад аюу сүртэй. За за тэгээ юу ч гэсэн тоглоом өргөжлүүлээ явъя. Одоо энэ их хэцүү газраа одоо юм болгоны гал та одоо энэ чэнээс бол жишээлбэл түлхүүр аван гэхдээ энийг бол галнаас л авч чадахгүй юу гэх. За энэ магсууд нь бол хүчтэй ч гэсэн юм зөвхөн алхад бол аага амархал юм байна. Backstab хийгээе явчих бол айгуулээ. Оо хачунаас нэг хүн харваад байгаа чинь. Яа за тэр зогсож байгаа шүү. Явар амар том юмсан. За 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 ингээд алаалалал явчих юм байна л да. За өөр байлаа. За энэ газар одоо айгүй байлаа. Энд ч бас хитэд хүч магадгүй. Одоо за тэр дээр жишээл харваач зогсож байгаа юм шүү дээ тий. Одоо энэ тэндээс байгаа харваачуд нь одоо яг ингэ байлдаж байгаа зү айгүй дүү зовлонтой. Сантаа болоод тий. Ивэ хөт. За өгсөнгүй анцар. За бүр далиндуулаа энийг нь алчлаа. Ай. Ся. Оо, чаас хүч бол тоцготой. Йоо, за за анзаарсан хажуунаас сум ороод ирсэн. Ингээл алуулдаг газар ахан бай. Бас нэлээ овоо аим авдаг сум биш шүү. За энэ тэр дээр бас нэг харуулж байгаа. Энэ зогсож шүү. За энийг байлаа юм. Аа чи нэхлээ заавал иш унжиж авирдаг. За. За энэ айтм бичихсэн авчи. 10-аас харуулчих үү дээ. Repair powder аа за за. Repair powder бол мэдээж хэрэгтэй. Санийх шиг зөвшөөрөх үсгийг хэдэрч байгаа тохиолдол бол хамгийн хэрэгтэй юм шигтэй болно. За энэ юм ийм эргэж арчдаг шүү дээ. Яа на ямар амар том юм бэ. Яа, та нөгөөд л одоо фамаг аим бүхтэй олон цохилтгэл юм байна ч гэсэн. За энэ Тэнгэрлэг татана за эрэхтэй лайфринг 1 гэж. За тэр
Миний энэс арай илүү сайн юм уу? За хүн. Аа за за амархан өвдөрдөг арай илүү хүнд юм байна. За хурд өнгөрдөг хэвээр байна. Тэгэхээр саний гол бас хэрэгтэй юм байна. За энэ хаалгыг онгойлгож болох бай. Онгойлгох юм бол өөдөөс галаар үлээх гал чартад өгчтэй. Яа на загалтар харамлаа. За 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 за. За одоо тэгэхээр энүүгээр гарна гэж бас аяга асуудалтай, ажуудалтай. Ёо ёо ёо. За хөрд хөрд хөрд. Тэр өвөө нөхөрч наа харуулж аа. Өө тэнэг гар. За ашиг ашиг. За ийш өсөр. За ийш өсөрхөө тэр. За зяатай билээ. Энд чинь гоё юм байгаад ах шиг ах. Эдгэл азад ташаа тийш өсөрчихөө. Яа яа. За тэнчээ. За өсөр өсөр одоо. Хүчгэн бол юу ч гэсэн энэ дахиад уулцалт чи болноо. Топ. За найс. За юу ч юм дээр нэг авчлаа ч гэсэн. За тэрийг бол эдний нэг алчаад тайван нам үзээ. Аа за за. Нэг атга алж байна. За энэ чин самны идэг чин яаж байгаа вэ? А энэ ч нэр нэг алдаатай босс ээ дээ. Айгүй онцгой алдаа ий. Яачдаг. Алдаа норчингууд наа булан ташигцсараад хөдөлгөөнгөө зогссоороод өгчдөг нэг босс ээ дээ. За тэрний алдаа нь орчихгүйхан шиг айтаахан явчих юмсаа л гэж хэлдүүлээ. Наа тэ за саний төр Дал Эмбер гэдэг бол айгүй очиртаа. Бөөр анх нэг сохтуу юу гэсэн санаж байна уу? Дархан. За тэр дархан цайны Дал Эмбрийг авчиж өглөөр. Өө нунаах хүчтэй шүү дээ. Авчиж өглөөр бидэрт юу өгнө вэ? Бид нар зевсийг энчант хийдэг болно. За тэгэхээр энэ газар цайны усыг бол ингэж ашигладаг юм аа. Энэ норчод норон гутаа тэр гал галын өмнө дээр гүн гут амин ус арай бага явдаг байгаа юм л да. За яж гисэн цаг авсандаа нороо. За тэгэд за норчод гүйлэхэд ийшээ шууд унаад яаж тийш урд усан дуусахаас урд очих юм бол тоо. За бат. За за яж гисэн норон гутаа тийш гүйлээ. За гүгд гүгд гүгд. Хүй. Оо за за за. Ээ. Юу болчихоо? Нэг өсрлээ гэсэн чинь хурдан гүйдэг дараг байсан юм. Тэгээд өсөрсөн. Заавал хурдан гүйж өсөрдөг байхгүй. За за за. Энд чинь нэгдэд дахиад толцолтой. За буцаа ороод ирлээ. Тэгэхээр одоо ийшээ эргэх цаанд хид ч өгч өвдөв. Би л 3 4 удаа л өгчих шиг боллоо. Тэгээд хамаг л нөө 30 40 мянган соолоо бүгдээр ингэ алтчихлаа. Одоо тэгээд яа их юу за юу ч гэсэн энүүгээр юу байан жоохон сонирхоод нэг наан цаг явж үзээ. За за энэ доошооч нь явханд бол тэндээс бол норч гүйж ирэх хэрэгтэй байна. Гэхдээ ялгааг аймаар явах гэж байсан тийм. Ямар ч сэдвэл яа. Ойрхон нэг найдвартай bonfire-тай checkpoint болж байгаа л зэрэг туршиж үзэхгүй бол одоо оо энийг онгойлгоод буруудах чууда. Захтар. Аа за энийг ингэ чинь гол аа за доторх галан байх болчихж байгаа юм байна. За за тэр сайн шүү. За энийг гэхдээ энийг эргүүлдэг нь тэгвэл ямар ч таа байсан юм бол. За за юу ч гэсэн энэ доор юу байна? Идэ тахгүй л. За. Аа за за энэ гал онторчих. Тэгэхээр чинь за тэрүүгээр л нөгөө талаар нь давчлаа гараад ирнэ. За энэ доо энэ хараа. За энэ ч өстой юу гүн хөр болом да. Тэр ёо. Мөрөрэ яна ёй тас таац орчоо та өгсөнгөө юм уу араас боод ирэхгүй мах та өгнөгөр боож ирэхгүй л тэн яг эй онж болохгүй шүү яй ба нэг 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 ёй. За дахиад хэдтгэ чимдээ өгөх гэж юм хэсэг. Alone Night Leggings. За энэ бол яах вэ? За энэ юу вэ? All Red Dead Green Blossom. За та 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 та. Энд дэше. За тэр дээр дахиад нэг юм нөхөр байгаа. За
тэр мөнгө гэвтлэх алчвал. За энэ ч босс гэдэг л өө ч юу лээ. А bonfire гэдэг ха. За. Мач. За. За энэ дотор ашиг bonfire байгаа болов уу? Энэ талаа сонгоод өгнө. За шатсан тэгэхээр. За тэгвэл нөгөө талаас л явъя да. А тэр талаар орохлоор бол ялчгүй энэ чинь босс агаал та. За тэгээ босс тоо ганцаараа бол угаасаа байлдаад угаасаа барахгүй. Айгуу хэцүү босс бол. Энэ шиг Петр Фа Драгон бон за. Оо чин ингэж явахгүй. Заавал ингэж явах болчихно. За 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 за. Энд байгаа бүх хүмүүсийг бол алсаа хаширлаад тэхгүй бол олоолоо олчлуулаад эдрийг бол алж барна гэж болжтой байх ч юм бэл. Тэгж нэг мохоо гэв. За тэгээ хамаг амин өхтөг юм бүгд нэг нэгээр дуусцсан. Тэг яа ч жоохон хэтрэх юм байна. За юу ч гэсэн энийг ашиглах хүн болоод тэхгүй бол юуг самн хийж болохгүй. За тэгэн гута энэ ч нэг юм ийм амин өхтөг юм тэхгүй бол. За локатила. За энэ өхөр юм уу? Энэ чинь нилээд дуудаа гаргаад ирчих юм бол сүлд хамгийн сүлд яг уулзахтай энэ хувцсыг авдаг байгаа. За за гараад ир. За за босс. Цоорн. Йоо. Бэж ёо яа. Хох за энэ гот нь холдохгүй бол амар тайвчтай биш. Алтар алтар алтар. Яано. Ой. За би ер нь ингээд зайгаа аваад танклаад байж байтал манай хүмүүс бараг дотцоор галчих юм шүү. За юу болох гэдэг вэ? Гэрэл мөр томтроод яса амар болчих. За хамгаалж бол чадах юм байна. Хамгаалахад бол яг асуудал. За энийг зодж байгаа хорон дор би одоо араас нь эх. Одоо холдохгүй бол А загааг одоо хурсан гэдэг. Оо би тэгээд манай онч ямар аймаа зогсооч. Яа. Цахтарэ, цахтар, цахтар, цахтар. Үч яа чи. Одоо сэлмэн нуу. Тэгвэл хотоотынхаа гал руу хингуутаа сэлмэн улам аймаар болгоо гараад байгаа. За энэ газар бодвол манай он өгөхэд ч би ч аимшигтай мөн гараалуулсан шүү шүү. Йоо. Хүрэн хүрэн хүрэн. Аа, тисэр тисэр. Айс, та хамгаалаа байж. Яш, оо, найс. Сонгогдоогүй, сонгогдоогүй, сонгогдоогүй. Оо, залц. Даруултаа шүү дээ. Оо, энэ амиа орд ихэл галтаа цохиод эхэлж байгаа юм л та. Тэгэхээр галны хэсэг дамаж хамгаалаа. Бомбо бомбо. За одоо цайга барихгүй л нэг дэлбэр нь. За манай он ашгүй. Амгаар хамгаалж байгаа. Хүчтэй дэлбэрсэн. За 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 за. Яй. Яна. Оо. За энэ чи олцлт дээдлээ. За уцаар өдрлээ. За тэгэхээр одоо энэ удаа болохоор нэг хэдүүлээ юугаа хьюманит одоо буцаж хүн болох юм аа. Ашиглахгүй уу яагаад гэвэл бас н хаамаг өрөөд ашиглаад ах юм бол бас тодорхой хэмжээг хязгаартай айх юм болох теэр бас тэгж дураараа ашиглаад ажиллахгүй. Тэгэхээр энэ удаа өөрсдөө алах гэж л үзье. За. Ех. Ех. Би галзуурын алтар. За, зэмүүгийн хувцсыг нэр авч байгаа гэж талчих юм бол гизэр онгорхоо нэг айгуу марц хувц. За тэгэхээр хөч. За ингээ орилж морилж авах юм шиг байна юм шиг байна. За. Уулын ч болвол нэг нь болтаас орчход байна яг судал. Босс байгаа юм таа. Эхний энэ жавчтаас нь болтож амжихгүй да. Хүй. Йоо. За самаага зайга барьж амар хүч болохгүй байна шүү. Чарч таа. Би байна.
алдрыг 236 цаа ингэж цөхөх юм бол хамаг өчтэй 113 байна уу 93 юу бүнч бүр амар их амтай болчтой юм шиг юм байна их амтай ч өндөр армортой болчтой за өөдөөс нь болтож өсрөх юм бол хамаагүй амжилттай байх шүү оо болоо за гасаа минь өгч ууэ за за дахиад шиг олцсон та хэдэл хүүдэн дэд гараад байгаад бүр өндөө мэрэгжлийн алдаа болчихлаа дөө за үжих гэс юм савчих за тэгээд 2089 яа надаа ингичглэр нь өөдөөснөөс үлэн хөрөх хэрэгтэй юм болоо яг тулцсан бахад энэ аягай суйма ех за нэг болтчихагаад яваа нөхөхгүй болвол за уучт ямар аймаа ох яа зурч за гэс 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 за оч тоо ийм том юм биш болтч болтаад нэг байна энэ шатар ууш байхтай юм ба үхлээ ёй үхлээ ой цэцтэд мэрний нэг ацайч шиг боллоо да сак ча стаминага сайхан хэч авч чагаад хийдэ хончоо да ойрхон зогсохгүй миний ам яваад Үйе. Яа, тэр ойрхон зогсож болохгүй ч гэсэн. Улан бүрл амттай байлаа. За, алт алт алт. За, ойрч жагт. Амын хүрээ. Бабе. За, буцаа ороод ирлээ. Тэгэхээр амхандаа л өөртөө гэн хамгийн нүг галны эсрэг хамгаалцаа тавцсан онцлог тэгсэн чи явж явж бас хайны цэргүүдээс ундаг энэ хутсан болж таарлаа л да. За тэгвэл ч гэсэн нэгэн тод бол хутцаа ингэ солиод үдсэж байгаагаас хойш энэ юугаа самн хийчихэ гэж бодлоо. За тэгээд дахиад нэг үзэл болтыг да. За нөгөө нөхрөө орж иртэл байлтахгүй. Оо болоо. Яаж чад айгүй удаан өнгөрөх юм аа. Тэр нь хэлж байгаа хэлж байгаа асуудалтай. За, стаминага удаж байгаа бас айгүй болоо. Айд илтгэлээ. Яг ингэж явахтаа бол айгүй бага юм дамаж авдаг. За, дэлбэрхгүй юм шиг байна. Стаминага яс уутан. Шоо. За цайга аваад энийг зодод. Аа за энийг зодсон бол амар хэрэг. За. Тэр ингэж үсэх код нэг бол багтахгүй юм ба. Ави 60 50. Ий. Аа за. Аз зарсан. Яа яа та. За наатга за наатга за намаг бит. Тэр арайсаа хэвч хат. Ихтэй. Цагаан. Э, наша бити яваа. Намаа юус бит. А та за. Яна. Йой, за кэс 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 кэс. Э, чтан. Ямар очтой юм бэ? За энэ хувцас үүсээ удаан өнгөрдөг. Удаан гүдэгстэй бүгд. За одоост яг хичээж байгаа нэг хайтах үсчээ. Дэш! Авчлаа штт. За. За. Баба. Баба. Йой. Йей.
За, стамина нөхөд, стаминага юу удаа нөхдөх нь хэцүү юм аа. Уул нэг стамина хурд нөхдөг. Айгүй айтайхан бүгч байд юм аа. Тэрийг ханаас авдны бол. Зоо, өглөө өглөө. Йоо, дэлбэрт зүгцсэн. Яах вэ? Nein, warum ein Gesoll? Bach! Bach, hat's bumpt! Andere dann, haben wir gedacht, nur Zeit, wenn wir uns da wissen. Haben wir gedacht, wir müssen uns ein bisschen. Auch hat Zeit, dann so schön da, ja, na, na. Da hinten, da hinten, da hinten. Weiter. Оо, их хэс юм байна ямар. Яш. Энэ царай харж байна уу? Энэ бол яахан мэдх байсан. Гэтэлээ алдарсан хүний царай. Сав юу бүр үнэхээр бүр оор бүр боцож аваад нэг өөртөө байсан тэр сол гаргадаг айтмуудаа ашиглаад бид хүн хүмүүс нэвч худалдаж аваад гэдэг л юм. Одоо тэр нэг оо. За зүг зүг таар тэгээд тэнд байлдчихлаа. За хит. Яа. Уу. Яа, за тийм. Яа, за тийм нэг аппа уу Патрик. Өвлөр хөгий өхөж өгдөг юм аа. Йоо, за өрсөлдөөр хараад баралц сууч. Яа. За энэ тоглоомны энэ өчл хамгийн гоё бүр юм барагдшгүй юм даваг баг даваг давчаад бүр ертөнцийн өргөл төр гарцсан шиг энэ мэдрэмжийг авах тэр өчл сайхан шүү. За за тэгэхээр энэ анги ингээд дуусгая. Үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэг дараачийн ангид бүгд нар дахин уулзъя. Тэр баяртай мархаа.